Есүс 12 төлөөлөгчөд удаад тэдэнд янз бүрийн муу ёрын сүнс зайлуулах өвчин эдгээх юр бусын хүчийг өгч их эзний гайхамшигт улсын тухай бүгдд тун хөглүүлхаар илгээхтэй. Та нар өмссөн хувцсанаасаа өөр юм та байх хэрэггүй. Нэг айлд өригдөн очивол явн явтлаа тэндэ байх хэрэгтэй. Хүмүүс та нарыг хүлээж авахгүй бол ертөнцийн эзэн хожим тэднийг адилхан голно гэдгийг урьдчилан болгоомжлуулж тэндээс явахдаа хөлийнхөө шорог сэгсэрч байгаарэ гэж хэллээ. Тэр 12 төлөөлөгч хөдөө гацаагаар явж гайхамшигт үннийг тунхаглаж газар сайгүй өвчтөө хүмүүсийг эдгэж өгч байв. Галил аймгийн хаан Херод Антипийн сонорт Есүсийн тухай яриа хүрлээ. Гэвч тэр үнэн байдлыг сайн ойлгосонгүй. Тэр үед Есүсийн тухай янз бүрийн гажуу яриа тархжээ. Тухайлбал, Жоган Баптист үхсэн боловч ертөнцийн эзэн дахин амьлуулсан учраас энэ хүн Жоган Баптист мөн гэж олон хүн хэлж байв. Энэ хүн бол ертөнцийн эзний эртний зарлаг Элигах мөн гэж бусад нь ярилцсан. Аль эрт нас барсан нэгэн зарлага ертөнцийн эзэн дахин амьлуулсан байна. Тэр бол Есүс гэж зарим нь хэлэлцэх учраас Херод хааны санаа төөрөлдөж би Жоган Баптистийн толгойг авч цаазалсан. Тийм учраас энэ хүн чухам хэн байдаг вүлээ хэмээн бодож Есүстэй уулзахыг сэм хүсэмжлэн байжээ. 12 төлөөлөгч Есүстэй дахин уулзаад хийсэн бүхнээ түүнд илтгэв. Есүс тэдний хамт Бетсайд хот руу нууцаар очсон боловч хүмүүс аль хэдийн мэдчихэд цуглахад тэрээр хүлээн авч ертөнцийн эзний юр бусын улсын тухай ярьж өгч олон өвчтөнийг эдгэж өгөв. Орой болоход 12 төлөөлөгч нь энэ газар зилүүд энэ олон хүн айлд хоноглож хооллох хэрэгтэй учраас гацаар руу явуулъя гэж Есүс ярьжээ. Та нар өөрсдөө тэдэнд идэх юм өгч болно гэж Есүс хэллээ. Бидэнд 5 талх 2 загас бий. Өөр юу ч байхгүй. Хэрв бид идэх юм худалдаж авахгүй юм бол тэдний хооллож чадахгүй гэж 12 төлөөлөгч Есүст учирлав. Тэр цуглсан олны дотор зөвхөн эрэгтэйчүүд гэхэд л 50,000 хүн байлаа. Эднийг 50-50-аар нь бөөгнүүлэн суулга гэж Есүс хэлв. 12 төлөөлөгч ёсоор нь гүйцэтгэхэд Есүс 5 талх 2 загсыг барьж дээшээ харж ертөнцийн эзэнд талархлаа илэрхийлээд талх загсыг хувааж үнийг хүмүүст тарааж өг хэмээн тэдэнд хэлжээ. Бүгд цадтал хооллов. Хоолны үлдэгдэл 12 том сагс дүүрв. Нэгэн удаа Есүс ганцаараа ертөнцийн эзэнтэй ярьсны дараа дагалдагчид нь ирж уулзахад хүмүүс миний тухай юу ярьж байна хэмээн тэр асуулаа. Зарим нь таныг Жоган Баптист гэдэг, зарим нь Элигах гэдэг, бусад нь тэр ертөнцийн эзний нэг зарлаг нас барсны дараа ертөнцийн эзэн дахин амьлуулсан юм гэдэг хэмээн тэд хариулав. Харин та нар өөрсдөө намайг хэн гэж бодов хэмээн Есүс асуухад та бол ертөнцийн эзний илгээсэн аврагч мөн гэж Петр хариуллаа. Та нар энэ тухай одоохондоо хэнд ч хэлж болохгүй хэмээн Есүс дагалдагчдаа тушаав. Ертөнцийн эзний илгээсэн аврагч би их зовлон идэх болно. Юудэйчүүдийн ахлагч нар, Иерусалим хотын сүмийн зэрэгтнүүд, сургаал номлогчид намайг үзэн ядаж алуулах болно. Гэвч алагдснаас минь хойш 3 хоногийн дотор ертөнцийн эзэн намайг дахин амьлуулна хэмээн Есүс дагалдагчдаа хэлжээ. Тэгээд тэнд байгаа бүх хүнд хандан хүмүүс намайг модон загалмайд цовдолж алах болно. Намайг дагахыг хүссэн хүн ам бие үл хайрлан өдөр бүр миний хамт явах хэрэгтэй. Тийм бэрхшээл туулах дурггүй хүн мөнхийн хохирол амсна. Харин зүтгэж яваад миний төлөө амиа өгсөн хүн мөнхийн зовлонгоос аврагдах болно. Дайн дэлхийг ноёрох гэсэн хүн өөрөө ам хохирч юу ч үгүй хоцорно. Хүн надад болон миний хийсэнд дургүйцвэл хожим би эцгийнхээ болон түүний ер бусын элч нарын яруу алдрыг харуулан энэ дэлхийд дахин ирэхдээ тэр хүнд адилхан дургүйцснийг харуулах болно. Сонсогтун, энд байгаа зарим хүн ертөнцийн эзний ер бусын хаант улс хэрхэн байгуулагдахыг эсэм минь үзнэ гэжээ.
7 хоногийн дараа Есүс, Петр, Йоган, Яаков гурвын хамт ертөнцийн эзэнтэй ярихаар уулын оргилд гарв. Есүс ертөнцийн эзэнтэй ярихад төрх байдал нь хувирч, хувцас нь гэрэл туяарсан цагаан өнгөтэй боллоо. Өнөрт амьдарч агсан Мошех, Элигах хоёр гэнэт сүр жавхлантайгаар бий болж ертөнцийн эзний зорилгыг биелүүлэхийн тулд удахгүй Иерусалим хотод алагдахынхан тухай Есүстэй ярилцж байв. Петр хоёр нөхрийн хамт үүргэлэн байсна гэнэт сэрж Есүсийн сүр жавхлант байдал түүний хамт буй Мошех, Элигах нарыг харлаа. Тэр хоёр гэнэт Есүсийг орхиж алга болоход багшаа би энд байгаа нь сайн хэрэг. Бид Мошех, Элигах та гуравт бие далдлах газар барьж өгөх үү гэсэн үгийг Петр сандарсандаа хэлв. Үүнийг хилэнгүүт бүөн үүл манан гарч бүгдийг хүрээлэхэд дагалдагчид айн сандарв. Энэ бол миний илгээсэн хүмүн. Та нар түүний үгийг гойд анхааралтай сонсох тун. Гэх тун үүлнээс гархан сонсогдов. Үүл чалга болж Петр, Йоган, Яаков нарын харахад Есүсээс өөр хинч үл үзэгдэнэ. Тэр үед дагалдагчид энэ явдлын тухай хэнд ч ярьсангүй. Дараагийн өдөр тэд уулнаас бүүн ирж Есүсийг цугласан олон тосход тэдний дүнд байгаа нэгэн эр Есүст хандан багшаа ганц хүүг минь хайрлаж өршөө. Хүүд минь муу ёрийн сүнс шүглээд түүнийг минь хашгируулж салгануулан амнаас нь цагаан хөөс цахруулж байна. Муу ёрийн сүнс хүүгийн минь өвчлүүлж зовоогод амар заяа үзүүлэхгүй. Та нар миний хүүгээс муу ёрийн сүнсийг нь зайлуулж хайрлана уу гэж дагалдагчдаас ч гуйсан боловч тэд зайлуулж чадсангүй гэж хашгирав. Яасан итгэл муутай завхарсан улсууд вэ? Би хэр зэрэг удаан та нарын энэ байдлыг төвчөх вэ? Тэр хүүгээ одоо надад аваад ир гэж Есүс хэлжээ. Есүст ойртоход нь муу ёрийн сүнс хүүг газар унган салгануулав. Есүс муу ёрийн сүнсийг зэмлэн буруушааж зайлуулан хүүг эдгээгээд эцэгт нь өгчээ. Ертөнцийн эзний энэ гайхамшигт хүчийг харсан хүмүүс бахтан бишрэв. Хүмүүс хийсэн бүхнийг нь хараад шагшин гайхаж байтал. Сонсогтун, ертөнцийн эзний илгээсэн хүн намайг түр зуур дарлах зөвшөөрлийг ертөнцийн эзэн хүн төрлөختөнд өгнө гэж Есүс дагалдагчдаа хэлв. Дагалдагчид нь энэ үгийг гүйцэд ойлгохыг Есүс тэр үед хүсээгүй учраас тэд ч ойлгосонгүй өнгөрчээ. Тэд ойлгоогүй хэрнээ бас Есүсээс эргүүлж асуухаас зүрхшээж байлаа. Хэн хамгийн тэргүүн нь вэ гэдэг асуудлаар дагалдагчид хоорондоо маргалдав. Есүс тэдний бодлыг мэдж нэгэн жаалыг авчирч дэргэдээ зогсон. Миний өмнөөс балчир хүүхдэд ч болтугай тусламж өгсөн хүн надад сайн үйлс бүтээж өгсөн хэрэг. Тэр хүн үүгээрээ намайг илгээсэн ертөнцийн эзэнд сайн үйлс хийж өгч байгаа юм. Та нарын дотроос хамгийн дорд нь үнэн хэрэгтэй хамгийн тэргүүн нь болно химээн дагалдагчдаа өгүүлв. Дагалдагч Йоган Есүст хандан багшаа, нэг хүн таны нэрийг хэлж олон муурийн сүнс зайлуулж байхыг чинь бид үзсэн. Тэр манайхны хүн биш байсан учраас бид үүнийг нь хориглохыг оролдсон гэв. Түүнийг бүү хоригл. Бидний үл эсэргүүцсэн хүн хожим манайх болно химээн Есүс Йоган болон бусад дагалдагчдаа хэлжээ. Ертөнцийн эзэн удахгүй өөрийг нь тэнгэрт гаргахыг Есүс мэдж Иерусалим хотод очихоос өмнө хідэн хүнийг урьдаар илгээжээ. Тэд Есүст замдаа хоноглох газар олохоор Шомрон аймгийн нэгэн гацаанд очив. Шомрон аймгийнхан эрлиз хүмүүс учраас юдэчүүд тэднийг үзэн яддаг байлаа. Есүс юдэ аймгийн нийслэл Иерусалимд очих гэж байгааг тэд мэдээд хонуулхаас татгалзав. Есүсийн дагалдагч Яаков, Йоган хоёр гацааны хүмүүсийн татгалзсныг сонсоод их эзэн минь ээ, тэнгэрээс доош гал буулган энэ гацааны хүмүүсийг устгаач гэж бид ертөнцийн эзнээс гуйх уу хэмээн Есүсээс асуухад тэрээр Яаков, Йоган хоёрыг эрс буруушаагаад тэдний хамт өөр гацаанд очиж хонов. Тэд замаар явж байтал таны хаач явсан би дагах хүсэлтэй гэж нэг хүн Есүст хэлэхэд үнэг хүртэл нүхтэй, шувуу хүртэл үүртэй байтал
ертөнцийн эзний илгээсэн аврагч надад толгой хоргодох газар байхгүй гэж тэр хариу өгчээ. Та миний хамт яв гэж Есүс өөр нэг хүнд хэлэхэд эцгийгээ нас бартал нь би асарч хамгаалах хүсэлтэй. Юуны өмнө би эцгийгээ нас барахт нь хөдөөлүүлэх үүрэгтэй гэж тэр хүн хариуллаа. Намайг үл дагагчид нь нас барсан хүнтэй адил тэд эцгийн чинь шарилыг оршуулж чадна. Чамд үүнийг хийх хэрэг байхгүй. Харин чи ертөнцийн эзний ер бусын мөнхийн улсын тухай тунхаглах хэрэгтэй хэмээн Есүс түүнд ярив. Би таны хамт явах санаатай байна. Харин урдаар би нутагтаа буцаж очиод гэр бүлтэйгээ салах ёс хий гэж өөр нэг хүн Есүст хэлэхэд. Намайг дагахтаа олон санаа орон гарын хүн ертөнцийн эзний төлөө зүтгэж чадахгүй хэмээн тэр өгүүлжээ.